эрүүл амьдрал нэвтрүүлэг шаасны нэрэмжит улсын 3 дугаар төв эмнэлэг дээр ирсэн байна. Яг одоо бидний орж ирсэн энэ газар бол за зүрхний шигдээсийн тасаг байгаа маа. Тэгэхээр ихэмж бацаатай уулзаж байна. За өдрийн мэнд төргий. За өдрийн мэнд төргий. Тэгэхээр яг эрчим тэмжлэгээний тасагт орж ирсэн байна. Тэгэхээр зүрхний шигдээс гэдэг бол ер нь Монгол хүмүүсийн одоо нас барах одоо тэргүүлэх шалтгаануудын нэг болоод байгаа. Тэгэхээр тийм учраас энэ удаад бид яалтчгүй зүрхний шигдээс гэж яг юу юм бэ гэдэг талаар нэвтрүүлгээ бэлтгэх гэсэн юм аа. Тэгээд юуны төрөнд зүрхний шигдээс. За зүрхний шигдээс өвчин маань зүрхийг тэжээдэг судас нарийнсч бөглөрөх тэрнтэй холбоотой зүрхний булчингийн өвчлөл үүсэх зүрхний үйл ажиллагаа доголдох асуудлыг бол доголж байгаа байдлыг бол зүрхний шигдээс өвчин гэж байгаа. За манай зүрхний шигдээсийн тасаг бол 2013 онд шинээр байгуулагдсан тасаг байгаа. Тэгээд зүрхний шигдээсийн эрчим тэмчилгээний нэг 10 ортой, эрчим тэмчилгээний дараах 10 ортой, нийт 20 ортой улсын хэмжээний зүрхний шигдээс сангийн дутагдалтай өвчнүүдийг хүлээж авдаг энэ тасаг байгаа. Тэгэхээр яг 13 оноос одоо ачаалал ихссэн гэж ойлгож болох юм. Энэ зүрхний шигдээсийн тасаг гэдэг ийм зүрхний шигдээсийн нэгж бол дэлхийд дахинд бол нэлээд хөгжсөн байдаг. Тэгээ Монголд бол өмнө нь бол зүрх судлалын тасаг, зүрхний эмнэлэг судлалын тасаг хүлээж авч үздэг байсан, скэний тасаг гэдэг. Тэгээ бүх эмнэлгүүд зүрхний шигдээсээ авдаг байсан бол одоо энэ тэтгэн судсан дотор хоншлогоо эмчилгээ гэж юм Монголд нэвтрээд гол үндсэн эмчилгээний арга нэг шигдээсэн. Энэ нэвтрсэнээс хойш бол гин лаборатори шаасны улсын 3 дугаар төвлөг дээр төв лаборатори байрлаж байгаа учраас одоо тэр ангиографийн катлаб гэж тэр лаборатори байрлаж байгаа учраас энэ нэг дагаад залшгүй шигдээсэн зэрэг гэж юм энэ байгуулагдах одоо гол бааз эмнэлэг болж үүсч өгч явсан байгаа. Тэгэхээр өмнө нь бол аймагтаа сумдаа бусад клиникийн эмнэлгүүдээр дүүргүүдээр хэтж хөдөлдөг байсан өчтнүүд маань ерөөд урсгал нь одоо яг энэ шигдээсийн нэгж гэдээ байгуулагдсантай холбоотой урсгал нь бол нэлээд нашаа чиглэлсэн байгаа. 13 он байгуулагдсанаас хойш тэрнээс өмнө бол мэдээж өвчлөл өндөр байсан. Гэхдээ эмнэлгүүдээр өвчтнүүд бол яг эми эмчилгээг бол тарж хэвцсэн байдалтай тиймэрхүү байсан. За нэгэнт бид яг эрчим тэмчилгээний тасагт орж ирсэн юм чинь бас яг ямар одоо тоног төхөөрөмжөөр өвчтнүүдийг эмчилж гин, ямар эмчилгээнүүд ерөн голчилж хийгдэж гин гэдэг сонирхож болох уу? За ер нь төрөлөд хэлэхэд ийм зүрхний шигдээс өвчин гэдэг маань ер нь бол титэн цусны дотор хоншлого эмчилгээ, эми эмчилгээ гэсэн хоёр том бүлэгт эмчилгээ явьж байгаа. За аль ч үед нь бол байнгын хяналт, байнгын одоо өвчтний биеийн байдлын тогтмол одоо даралт нь зүрхний цохилт нь бус үзүүлэлтүүд нь ямар хэв байнгын хянах зайлшгүй шаардлагатай байдаг. Яг л тэр гинтийн нас оролт нь өндөртэй. Шигдээс өвчин маань үүснээс хойш тодорхой хугацааны дараа эмнэлэгт ирдэг тал байна, богино хугацаанд ирдэг тал байна. Судас нь одоо хүн хэлбэрийн нарийнслууд, бөглөрлүүд гэж болно. Энтэй холбоотой гинтийн янз бүрийн асуудлууд гарах, амь насанд аюултай байдлууд үүсэх магадлал өндөр байдаг учраас өвчтнүүдийг их хвчлэн 24 цагаар хэмжээдэг монитор байнгын сувлагч харж байгаа тийм тусламжчдаар бол бэлэн тийм нөхцөл байдалд байх зайлшгүй шаардлагатай байдаг. Тэгэхээр одоо манай засгт одоо ингээд өвчтнүүдтэй зүрхний одоо монитор буюу 24 цагаар зүрхний цохилтыг хэмжээдэг, даралтыг хэмжээдэг, амьсгалын тоог нь хэмжээдэг ийм үзүүлэлтүүд байгаа. Энэ бол тогтмол 24 цагаар хянаа авчна. Дээрээс нь давхар эмч байна, сувилагч байна. Мөн шаардлагатай тохиолдолд ашиглагдах ярал тавсламжийн одоо тэр дефибрилятор буюу нөгөө зүрхээ цохиулна гэж ард өмнө ярьдгаар тийм юм байна. Бүлэн бүх юмнууд нь байдаг. Одоо энэ хэрэглэгдэж байгаа энэ ор эднэр нь гэсэн одоо бүрэн автомат юм орнот байгаа. Өвчтний өндөрлөх, чэйж өндөрлөх, хэвтүүлэх энэ бүх энэ бол мянган сорилттой сангаар 2013 онд дэмжлэгээр олгогдсон юмнууд байгаа. Монитор, ижуур, амьсгалын аппарат ийм юмнууд байна. Ер нь аль сүүлийн үеийн таног төхөөрөмж гэж ойлгож байна. Болно. Энэ ерөнхийдөө яг гадны эмчлэгч гэсэн ирээд манай энэ тасгаар матер эрчим тэмчлэгээний хэсгээр ингээд ороод явхад бол таног төхөөрөмжийн хувьд бол гадны эмнэлгүүдтэй бол ялгадах юм алгаал гэл. Тэгэхээр ер нь бол Францаас өөр Солонгосоос энднээс эмч нар их ирдэг. Бид нарт одоо зарим талаараа туслах дэмжиг гэж сургал журмаар ирдэг тийм эмч нар байна л да. Тэгээд тэргээр тойролтоор явж явахт бол багаж тоног төхөөрөмжийн хувьд бол
гадныхантай адилхан дээр төрсэн байна гэсэн тийм хөө юм бол ярьж байгаа. Тэгэхээр бас боломж юм байна л гэж бодож байна. Одоо 10 10 гэдэг чинь яг эрчим тэмчилгээний 10, эмчилгээний дараах 10 гэдэг чинь энэ маань одоо дараах 10 орно байгаа. Дараах 10. Тийм. Энэ дээр бол одоо шин хурц шигдээстэй амьд аюултай байдал харцангуй засраад бас эмчилгээ арай нэг тогтворчж байгаа хувь хүмүүс байна. Зүрхний үйл ажиллагаа болон одоо бас дамж чухал эрхтнүүдийн үйл ажиллагаа тогтворчж байгаа хүмүүс анаашаа шилжүүлээд эндээс эмнэлгээс гардаг тийм. Ойролцоогоор хэд хоног эрчим тэмчилгээнд байж аваад наашаа шилжих юм. Хүнийхээ хувийн онцлогоос их шалтгаална л да. Ер нь бол ихэнх өвчтөд нэг 2-оос 3 хоног болоо шилжиж байгаа тохиолдол байна. Гэтэ хүнд хүмүүс бол энэ 10 хоногч байдаг тохиолдол байна. Ялангуяа шигдээсийн талбай үргэлжлэх одоо нөгөө эмнэлэгт хандахтаа өвдөө тэрнээс хойш хэр хугацааны дараа хандсан гэдгээрээ нилээд их ялгаатай байдаг. Ачаал их байдаг гэдэг юм л та. Тэгэхээр 20 ор гэдэг бол бас нэг талаас хүрлцэхгүй юм шиг. Улсын хэмжээнд 20 гэдэг бол маш бага. Тийм. Энэ тоон бол маш бага тоо. Дээрэс нь энд ажиллаж байгаа одоо бидний гол одоо барьж байгаа зарчим бол ийм байна л та. Улсын хэмжээнд 20 ор байна гэхэлэр бид нар энд хүмүүсээ шигдээсээ яриад юм уу эсвэл одоо шигдээсээ өртөл байдалтай яриад эмчилгээ хийгдээд ийм байдал тогтворчод эмийн эмчилгээ үргэлжлэхээс үргэлжлэх шаардлагатай болсон тохиол харьяа дүүрэг, харьяа эмнэлгүүд рүү шууд шилжүүлэх тэгжэл ачаалал бууруулахгүй бол 20 орн дээр маач одоо 21 аймаг 9 дүүрэг гэж яхорч одоо энэ болгоноос хүмүүс ирнэ. Баяуулдаг хэдэн ирэх вэ? Ян зүр байдаг. Ерөнхийдөө ойролцоогоор 3-аас 5 тэгээд тэрөө төлөвлөгөө хүмүүс гэх юм бол өдөрт өдөр болгон ер нь бол нэг 3-аас 6 хүн бол төлөвлөгчөрмөр хэвчдэг. Яаралтай 3-аас 4 өглөгч бараг л өдөрт 10-10-аар авчиждаг гэсэн үг. Харьцангуй төлөвлөгчөрмөр одоо социалын нарийнсэл байж магадгүй гэсэн хүмүүсээ шалгаад гайгүй бол мэдээж хэрэг эмнэлгээс гарах тал юм бодно. Дээрэс нь хэрэг хүндрэлгүй тэлэгч тавигдсан яг шигдээс биш байгаа тохиолдол бас богино хугацаанд 2 онуулаад харьяа дүүргүүд нэмэмжлэг үргэлжлүүлэх чурмаар гаргах юм тийм байна. Хурц шигдээс үдвэл мэдээж хэрэг нэлээд ийм байдлаг тогтворсны дараа гарахаас өөр аргагүй. Насны хувьд одоо хэдэн насныхаа хөвчлөр амьдарч байна? Шигдээс өвчнүүд хувьд л ер нь бол суд сатурлын эмэг гэдэг маань нас тагж их гарч ирдэг. Тэгэхээр одоо нас мэдээж хэрэг 60-аас дээшээ болоод ирэхийн алд одоо судсны хатварлууд амгаа яваад ирэхээр шигдээс өөрчлөл байдлууд хангалттай нөхцөл нь бүрдээд ирдэг. Мөн одоо тамхи татах, хөөхтөд тосто хоол хэрэглэх, жингийн илүүдэл, сахар, сахарын өвчин, бэлхэмчлэн суур одоо яг шигдээс үүсэхэд гол нөлөөлдөг шалтгаанууд байна. Дээрээс нь яг одоо сүүлийн жилүүдэд хүний тамхи татах гэдэгтэй адилхан одоо тамхи татахтай адилхан гадаа агарын бохирдол эднэр чинь өөрөөр эргээд яг ууршиг судасны ханд гэмтэл очруулад шигдээс үүсэх том шалтгаануудын нэг болсон явж байгаа. Тэгэхээр одоо сүүлийн жилүүдэд шигдээс өвчин залууж байгаа хандлагатай байна гэж цэнтэй олон хүмүүс ярьж байгаа. Дээрээс нь эмнэлэгт хэвж байгаа хүмүүсийг харахач гэсэн ер нь бол 40-аас 50 насны хүмүүсээс нөлөөдгөө үеийг эзэлж байна. Тэр энэ ер нь бол 40-аас 50 насны шигдээс эргүүлэх магадлал харьцангуй бага шүү дээ. Маш залуу хүмүүс. Тэгэхэд ийм шигдээстэй хүмүүс ирээд байна гэдэг юм байна. А нөлөөлж байгаа зөндөө олон шалтгаан байна. Ялангуяа суугаа ажил мэлтэй, суугаа ажил гэдэг хөдөлгөөний амсдалтай холбоотой сахарын өвчин, таргалалт гэж юм үүсчдэг. Дээрээс нь агарын бохирдол нь юм байдаг. Энэ бол хамгийн гол шигдээс үүсэх том шалтгаанууд болчиход. Өвчтөнгүүдээс сэтгэгдэл асуу, тийм ээ. Ер нь бол бас зүрхний шигдээс өвдлөхэд одоо эмнэлэгт хүргэгдэх одоо тэр хугацаа нь альхэр хугацаанд байвал ер нь аюул багатай гэдэг юм бол. Ер нь бол одоо зүрхний шигдээс өвчнөр эхний шинж тэмдэг илэрсэн шүү. 6 цагаас 12 цагийн дотор ирээд. Тэгээд тэр судсан доторх ажилбар хийгээд тэлэгч тавигдаад урсгал нь сэргэгдээд ингэх юм бол үйл ажиллагаа нь эргэж сэрэх нь маш амархан байдаг. Хэрвээ хугацаа ороод тоцсон зүрхний булчингийн талбай минут секунд тутамд өвччих идэг талбай томроол гэдэг бүгдэрлээс доошох тижэл очихгүй гэсэн томроолын томроол их хэмжээний талбай амарч гараа эргээд эмчлэгдэх тэр зүрх нь одоо нэг хэсэг нь зүрхний дутагдал буюу нэг хэсэг нь ажиллахгүй нөгөө хэсэг нь нөхөж ажиллаж байгаа гэсэн үг. Тэр дутагдсан хэсгийг нөхөж сэргээх эргэж тэрний хэвийн байдалд харьцангуй хэвийн байдалд орох гэдэг нь бол удаан төвхтэй байдаг. Их талбай амраад өвчсөн учраас нэгдээ өвчсөн хэсэг нь сэрэхгүй. Өвчөж амжаагүй эргэн тойронд сангаж дутагдалд орсон өвчөж магадгүй байгаа хэсгийг тэлэгч тавьж урсгалын сэргээж тэр хэсгийг ажилд оруулахад гол эмчилгээний зарчим чиглэж байгаа.
Эмнэлэг түргэхдээ хүний тухайн хүний одоо хөл харин хөдлөхгүй авчрах нь зүйтэй гэдэг шээ. Ер нь бол харьцангуй хөдөлгөө хязгаарлал зүгээр. Яг тэгэхээр хүн хөдөлж байвал зүрх чинь тэрний хэмжээгээр тэнд тижил өгөх гэж ажиллах гэж ажиллаж байна. Тэгэхээр нэг хэсэг нь ажилтгүй болсон юм ийм дахиад гар хөдөлгөөд юм хөдөлгөөнтэй байлгаад байвал зүрх чинь ажиллахгүй байгаа нэг хэсэг нь ажиллаж байгаа нэг хэсэг чинь гүйц нөхөж ажилтдаг л дээ. Тийм байна. Та өглөөний үйлчлэгийг хийцэн үү? Өглөөний үйлчлэг хийгдсэн байна. Ааха. За хизээ эмнэлэг түргэдэж ирэв. Би нэг тэрэд 6 цагт болчихно. Аншин болохоор ямар вэ? За хүрлээ 54 настай эрэгтэй байгаа. Баянгор аймгаас ирсэн юм байна. Тэгэхээр зүрхэн шигдээс өвчтэй. Тэгээ мэдээжэр хол аймгаас ирсэн учраас тодорхой хэмжээний хугацаа бол бас алдагдсан. Тэгээд одоо хөдөөнөөс одоо сумын эмнэлэг аймгийн эмнэлэгч дамжиж явсаар хагаад манад ирсэн юм байна. Одоо ажилбар хийгдэд үндсэн бүгдлэрсэн суд солонгоод зүрхний сангийн эсвэл сэргэж байгаа. Гэхдээ бас ахад нэмэлт суц байгаа. Тийм учраас одоо биеийн байдлыг тогтворжуулж хагаад дахиад тэр суцыг янзлахгүй эргэж яригдана. Мэдээж яг бас одоо нэг дор 2-3 суд сонгох гэдэг нь эрсдэл маш өндөртэй. Одоо яг үндсэн шигдээс өгсөн бүгдлэрсэн суд сонголцсон. Гэтэ өөр зайлшгүй тавихгүй болохгүй тахгүй бол дараагийн удаа бүгдлэрч магадгүй гэсэн тийм судаснууд бас байдаг учраас нарийнслэгтэй одоо 75% 80% нарийнслэгтэй тийм судас байгаа учраас тэн дээр яах тухай эргээд яригдана бас эмчийн зөвлөгөөнөөр шийднэ тийм байгаа. Одоо ирэх үеийн зааврууд бол хайцсангаа багассан болоо гэж бодож байна. Шигдээс болсон шилтгаан байна. Таны хувьд юу болсон? Юунаас болсон гэж бодож байна? Би таньс тэгдэггүй юм. Тамхинаас л холцоо болсон бол баах гэж бодож байна. Тамхиг татдаг. Тэнгэс лс нэг хүндрэлт ирсэн энэ нэг тэрэг маш хурдаахсанд сайхан болцоо би энэ юмсны ачаар одоо их сайхан хөдлөж байна. Ер нь бол 6 хоног хансан гэдэг чинь босд өвчнүүдийг бодлоос нэлээд бие байдлаараа цааны үед бол нэлээд удаан байгаа. Тэгээд яг ажилбар ихтэд нэмэлт бидний одоо тэр зүрхийг дэмждэг тийм аппарат суугдаж төр зүрийн пейсмейкер гэдэг аппарат тийм аппарат нь суугдаж хийсэн юм байна. Хэрэгцээгүй гэзиуд бол одоо хүнд гэз. Нэгэн тада зүрхний шигдээс олцсон бол ер нь яаж одоо гэртээ одоо яаж эмчилгээ хамрагдах вэ? Ерөнхийд үе мэдээж хэрэг одоо гэртээ эрүүл байж байгаа хүн одоо шигдээс шир тэмдэг илэрхтэр чэйжний арын өвчтөд өвдөлтүүд тийм илэрх юм бол аль болох хамгийн дөрөв 103 дуудах юм уу? Хамгийн ойрын эмнэлэгт хандах цаашгүй шаардлагатай. Мэдээж хэрэг одоо ингээд өвдөд эмнэлэг тэрэг дэмжлэгээ хийгдэад гарцсан үед бол манахаас одоо зүрхний шигдээс цэсгээс эмчилгээний зөвлөгөөг өгнө. Дээрэс нь 1 сарын дараа давтаа үздэг. Ирснийх нь тэрнээс хойш эргээд 2 сарын дараа үздэг. Тэр 2 сарын дараа ирснийх нь дараа ахаа тэрнээс нь доош 3 сар гэхэл нийт 6 сарын хугацаанд дагаж одоо хяналтандаа байлгадаг гэсэн. Гэхдээ энэ хооронд мөн Харья аймаг, Харьяас одоо дүрг хотынхоо тэр юунд зүрхний эмч хяналтанд байна. Тэгэхгүй бол угаасаа энэ их одоо тасралтгүй ирж байгаа хүмүүс бүгдийг бид нэр хянах боломжгүй. Тэгэхээр тодорхой хэмжээгээр харьяа одоо эхний 6 сарын шигдээсийн харьцангуй сорьвжж идэгрэлийн үеийн давтал бол манай эмч нар давхар хэмжээд тэр зүрхний эмч нар орон нутг болон дүрг харьяа зүрхний эмч нараас давхар хэмжээдэг. Тэрнээс ч ашуул мэдээж хэрэг тэр эмч нар үргэлжлүүлэн хянаа юм гэсэн. Өдөрт ерөнхийдөө хагалахаар гэдэг юм бэл. Төлөвлөгөөт болон төлөвлөгөөт биш яаралтай гэхлээр одоо харьцангуй гайгүй үедээ бол 5 орчим ч юм орчдөг. Мэдээж хэрэг одоо их хэмжээтэй одоо хүний тоо их яаралтай байгаа их төлөвлөгөөт хүн их үед бол 10 хүртэл орох. Дунджаар л нэг 5-аас 10 бол ер нь өдөр бүр орох хандлагатай байдаг. Мэдээж хэрэг хаяадаа нэг 2-3 орох тохиол байна л да. Заримдаа тэгтэл чинь 13-4 орчих тохиолдол байдаг. Ажиллаж байгаа аппарат хоногт хөрөмжийн боломж олцсон ажиллах байдал олон юм шилтгэлэн л да. Одоо шинэ тэр аппарат эвдэрсэн байгаа тохиолдолд одоо маань 2 аппараттай. Нэг аппарат нь эвдэрсэн тохиолдолд нөгөө аппаратн дээр бол одоо төлөвлөгөө чурмаар авч байгаа үнэхээр тог багсаж сөхө яаралтайгаа авдаг юм. Ингэж менежментик бол болдгоо. Тэгвэл одоо өдөртөө ч амжилтгүй аппарат нь шинэ дахиад аппаратаа эвдэх аюулт гарч ирдэг. Ер нь бол манайхны аппаратны үйл ажиллагаа бол ажиллах цаг нь бараг илүү гарцтлаа ажиллаж иж юмнууд нь солигдох байр тийм байдал орчлоо. Түүний шиг одоо тэрнийг одоо ажилуулахтаа эвдэж гинтэхээс илүү ажиллах цаг нь одоо шин 40,000 цаг ажиллах хэвээр бол 60,000 цаг ажилласан байх ч юм уу. Зайлшгүй 40,000 цаг бол солих хэвээр юм нь одоо 60,000 цаг ажилласан гэдэг ч юм. Тиймэрхүү маягтай л ер нь бол
янз бүрийн одоо төлөвлөгөө тагалгаа хойшлох барих тийм бол ийм нүдэг одоо холбоотой аппарат ивдрээ тэрний зас сэлбэх асуудлууд гэл тэрнтэй холбоотой янз бүр хагалгааны тоо заримдаа цөөрөх заримдаа ихсэж юм байна. Гэтэ шигдээсийн тоо бол мэдээж хэрэг ихсэж багсна гэсэн юм байна. Ер нь бол одоо хууч юм бол хөдөлгөөний чанартай ч юм уу те жоохон хөөтрээд ирэхээр илүү нэмэгдэж яриад байсан л одоо тийм биш. Жилийн туршдаал байнга л ачаалльтай. Одоо шинэ манай 13 онд гэтэл 1200 1300 тохиолдол орж исэн бол дараагийн онд нь 14 онд нь мөн одоо тодорхой хэмжээгээр их их гэж явсараа одоо энэ жил одоо 11 сарын байдлаар ихт манайх 1500 орчим болоод. Тэгээд жилээс жил хүмүүсийн одоо мэдлэг эрүүлэндийн боловсрол дэслэнтэй ч холбоотой байж болох юм. Дээрээс нь энэ стресс бухимдал, агарын бохирдол тэгээд бус юм уу тач холбоотой юм байж болох юм. Тэгэхээр жил өргөцсөн л нэмэгдэж байгаа. Ирүүл байж сарвах ухаанаар сэтгэн. Хүмүүс зүрх хөвдөд байнгээд ийм ч юм уу те 7-ны ханд ч юм уу аптекаас аваад уугаад ч юм уу ингээд яваад байдаг штэ. Энэ ер нь бол эмчнэр мэрэгчлэн хүмүүс хэлдэг. Аптекаас өөрсдөө дур мэдэж ийм хэрэглэхийг хориглоно. Гэтэл өөрсдөө бас уугаад байдаг. Тэгэхээр ер нь зүрх хөвдөж ийн гэдгээ яг одоо зүрх хөвдөж байгаа шинж тэмдэг яаж илэрдэг юм? Яг л одоо чэйжний харийн хөвдөлт ачаал үед бачуурах ч юм уу ингээд зөндөө олон шинж байна. Гэхдээ өөрт биеийн байдал юу байгаа тохиолдолд хамгийн түрүү одоо хандах газар чинь эмчтэй тийм. Тэр үрх хэмлэг дээр ч юм уу хамгийн ойрын байж болох хэмлэг дээр хандаад дүүрэг болгон аймаг болгон зөрхний эмч нар байна. Тэр зөрхний эмч нар дээр хамгийн ихний хийгдэх шинжилгээ зөрхний бичлэг. Тэгээд зориураа хэлээд эмчтэй үзүүлэн эмч нь тухайд бол ямар юм уух уу яаж урцсан сэргэдэггүй бүгдийг мэдж байгаа. Тэгээд бүгдийг тэр дагуу зөвлөмж аваа явчих болно. А тунш би биенээсээ ам дамжаал яваад байвал хажууд нэмлэг байгаад тахт хоорондоо яриад байж болохгүй шүү дээ. Нэмлэг одоо баг өөрийн нэмлгүүд бүгд өөрсдөө зүрхний бичлэгээ хийдэг болсон. Тэгэхээр илрүүлэх боломж бол өндөр. Тэрнээс өрсөн сэргийлэх боломж бас өндөр. Дээрээс нь одоо ерөнхий болсрал гэх телевизээр одоо зөндөл хэд тархалт хөдөлгөөний юмс агарын мохиртол зөндөө юм ярьж байгаа. Энэ болгоныг бол арт юм бол тогтмол сонсч байгаа мэдж байгаа. Тэгэхээр энэний дагуу эмч нарт хандаад зөвлөмж аваад тэгээд тодорхой өрсөн сэргийлэх хэмнүүдээ ууж аваад мэдээж хэрэг ядаж нэг 6 сард нэг хяналтдаг байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхэд бол заавал 3 дугаар эмнэлгийн зөрхний эмчтэй юм уу? Заавал 4 дугаар эмнэлгийн зөрхний эмч гэж авахгүйгээр. Харьяа өрх дээрээ бичлэг хийж үзүүлчихэл дүүргийнхээ зөрхний эмч үзүүлчихэд гол баримжаа юмуд гараад ирнэ шүү дээ. Тэрнээс цаашаа бол мэдээж хэрэг ахиж эмчлэгдэх юм уу? Ахиж онцлогдох шаардлага байх юм бол ахсан шатны хад дэж шатны хэмдгэр хандаж болно. А түнш заавал бүх хүн нэг эмнэлэг дээр оороод иж болно. Зүрхний эхог ямар тохиолдолд гардаг юм бэ? Зүрхний эхо бол яг одоо нэг яарвчлсан шууд одоо шигдээс хилрүүлэх шинжилгээ биш л дээ. Гэтэл зүрхний үйл ажиллагаа ямар байна? Тэрний хянан дээрс нь одоо зүрхний хавхлаг болон бусад одоо тэр зүрхний зөндөө олон төрлийн юм байна л дээ. Тэр дундаас тэднийг илрүүлэх зорилгоор эхо хийж байгаа. А түнш яг шигдээсийг шууд илрүүлэх гэж эхо хийх юм бол төдийлөн тийм нэг номерийн асуудал биш. Хамгийн нэг номерийн асуудал бол өрх төр ч гэсэн яж байгаа зүрхний бичлэг хамгийн нэг номер. А тэрний дараа мэдээж яг шаардлагатай тохиол зүрхний эхоийн урдэн зүрхний шигдээс өвдөж ээж үгүй юу. Одоо мэдээж яг өвдсөн бол тэр хан маныг одоо тэр эхо дээр тэр шигдээс авсан хан хөдөлгөөнгөө байдаг ч юм да. Темирхүү юм аа харж болох юм. А эсвэл одоо сангийн дутагдaltaа удаа хугацаанд явцсан. Ер нь бол тэр зүрхний үйл ажиллагаа энэ ханараа асуудалтай байж болох шигдээс өвчих нь үсгээд ээж магадгүй гэж байгаа тохиолдолд байж болно. Тим үед эхо харж болох юм. Түүнээс шийхэ бол нэг номерийн шинжилгээ бол биш. Шаардлагатай тохиол нарийн мэрэгчлэн хүчээд а зүрхний эхо тааруулах шаардлагатай гэж харагддаг. Тим шинжилгээ байна. Эрүүл амьдрал бол идэвхтэй хөдөлгөөн, эрүүл зөв хоолтыг хэлнэ. Манай үндсэн эмчилгээний арга маань тэтэм сүтсэн доторх оншилгоо эмчилгээ, юу тэтэм сүтсэн доторх мессежлбар гэж юм ажилбарыг хийдэг. Энэ маань одоо нарийнсал шигдээсийг оншлох эмчлэх үндсэн арга болж байгаа. Гэхдээ мэдээж хэрэг эмчилгээний арга тэтэм сүтсэн доторх оншилгоо эмчилгээ хоёр нийлжээж нэг цогц эмчилгээ болдог. Тэгэхээр одоо эми эмчилгээ маань яг одоо цус шингэлэг зөрхний үйл ажиллагааг дэмжих тэм эмчилгээ агаал нөгөө тэлэгч тавьдаг тэр цусны доторх мэс ажилбар яадаг вэ гэхээр цавны том артерийг хатгаад юм уу эсвэл гарын шууны артерийг хатгаад тэрүүгээр
зорилтын одоо тийм зоонд уу гуурс яваад тэрэн зүрхэн дээр очиж гол судсаар дамжиж зүрхэн дээр очиод тэгээ зүрхний сулснуудыг тодруулж хардаг. Тусдаа тоцоож бодсон зүйлмштай тодруулж хараад тэн дээр ямар нэгэн нарийнсэл бүгдрэл юм байна уу гэж эхний ээлжинд оншлоод мэдээж хэрэг нарийнсэлтэй судсан үед тэн дээр тэлэгч тавигдах юм хэрэгтэй. Тэгэхээр бол одоо нөгөө гуурсан дондор дахиад тусдаа тэлэгч яваад боллоо гэж юм яваад тэлээд дотроосн тэлээд нөгөө тэлэгчин дотроороо нөгөө нарийнсэн судсан дээр очиод тэлж өргөсгөөд иргэн дорны нөгөө эрүүл судстай адилхан диаметртай болгож өргөсгөж өгдөг. Тэгэхээр дундуур нь бүх цэсний урсгал чөлөөтэй болохоор нөгөө тэр урсгалаар доор очиж тэжээл авч байгаа эсвүүдэнд одоо зөрөх тайл эсвүүдэнд тэжээл дутгаж байгаа. Тэр эсвүүд нь чөлөөтэй тэжээл аваад тэгэхээр өвчтний зовур багасна. Одоо эмчилгээний зорилго бас нэг хэсэг биелчлээ гэж үздэг. Зүрхний үйл ажиллагааг дэмждэг ямар хүнсний бүтээгдэхүүн байна? Бид нэрээ өдөр тутамд хэрэглэдэг. Эхлээд тэр одоо шинэ сусны ханы хатуурл тэр сусны тэр өтгөн байдал гол нөлөөлөх хоол хүнс ч юм болохоор мэдээж хэрэг сахар ихтэй ч юм уу цагаан гурал ч юм уу нөгөө сахарын хоолнууд нэгдүгürt аюуч хоол хоёрдугарт өөх төс монголчууд аюу хөөх төс хэрэглэдэг. Тэгэхээр өөх төсний хэрэглээ баг бах эдгээр нь илүү чухал болохоос дэмжих нь яах вэ дэмжих одоо тэр калори бүлэг хоол хүнс ч юм уу тиймэрхүү байж болно. Гол нь бол холестерин багтаа өөх төс одоо айхтрыг өөх төстэй мэдээд авах тэр байдлаар хамгийн гол нь багсах хэрэгтэй. Тэгээ хөдөлгөөнтэй байх хэрэгтэй. Тэгээд мэдээж хэрэг эмчтэй хамгийн ойр юм байж байх цаа одоо дүүргийн хэмнэл зөрхний эмч өрхийн эмч нартай 6 сар тутам дээр зөрхний эмчлэг хянуулдаг байхад эднэлт илүү чухал. Хамгийн гол. За баярлалаа. Нэвтрүүлэг маань хөндрөлж байна. Тэгэхээр уламжлал асан сүлийн асуултаар нэвтрүүлгээ төгсгөө. Тэгэхээр эмч хүний хувьд за хувь хүний хувьд эрүүл амьдрахын тулд өглөөг яаж өгдөг вэ? Өглөөг яаж өгдөг вэ? За өглөө бас ал өглөөний цайгаа уугаад ажилдаа гарна да. Өглөөний цайгаалаа. Зүгийн балтаа ус уухгүй. Аваагүй хаяадаа бол байж болно гэхдээ байнгын бол биш. Хамгийн гол нь өглөө бүр зайлшгүй цайгаа уудаг. За баярлалаа. Эрүүл амьдрал нэвтрүүлэг маань үргэлжлүүлээд та бүхэндээ зөвлөгөөний болонгаа хүргэх болно. Озон цэсээр та эрүүл амьдарч чадна. Эрүүл байж сарвуул ухаанаар сэтгэн. Сайн ба сайн өөрхөн үзэгчтэй. Энэ удаа манай 108 төршнөлгөөс дараах зөвлөгөөг хүргэхээр бэлтлээ. За, өвлийн үйлрэлд манай хүмүүсийн арьс илүү их хуур ашиг, арьс чигт жилийн баланс нь алдагдах, арьс эмзэгших ийм үзэгдэл маш их байдаг. Тийм учраас өвлийн үйлрэлд арьсыг илүү их ашиглах шаардлага гарна. Манай эмнэлэгт орчмын нанотехнологиор боловсруулан гаргасан эмшгэний органик ийм бүтээгдэхүүнийг эмшгэн үүшгэн дээр хэрэглэж садан худалдан борлуулдаг байгаа. За тухайлах юм бол өвлийн үйлрэлд арьс маань хуурашлаас үүдэлтэй үршлээс хямрхан суудаг. Тийм учраас ийм байгалийн гаралтай витамин Е ийм бүтээгдэхүүн байна. Витамин Е маань арьсыг нөхөн төлж өөх, чийгшүүлэх, тэжээл өөх арьсны одоо хамгаалтын мембран гэж байдаг юм байгаа. Тэр мембраныг бэхжүүлснээр эсийн ан бэхжиж арьс маань гадны янзрын довтлоонд өртөж эдсийн тоо цөөрдөг. Тийм учраас эсийн гэмтлийг одоо арилгах маш хүчтэй антиоксидант үйлчлэгтэй ийм витамин Е нанопартикл гэж бүтээгдэхүүн байна. За мөн төршлэн жожоба ойл гэд дэлхийн өнцөг болонд хамгийн их тийм ховор ийм ургамлын ойл байна. За энэ бол арьс маань их хуур арьснаас арьсын өнгө бүдгэр өнгө муутай жаахан бор сааралтаж будаг авахтай их муу болдог. Ийм одоо арьс их хатсан, хуур арьсан, арьсаар ширүүн орхисон юм арьсна. Энэ жожоба ойл бүтээгдэхүүн бол маш их сайн үр дүнтэй. Арьсыг нөхөн сэргээр тэжээл өгч будаг авалтыг сайжруулж арьсыг гоё толгор өнгөлөг болгож өгдөг ийм бүтээгдэхүүн байна. Алоэ вера маань арьсны гүнд их чигийг их сайн өгдөг учраас арьсны өнгөн одоо хэсэг тарсан хуурал гэмтлийг арилгаж өнгө сүршлээсээ их сайхан тэнийлгэж, арьсыг их сайн толиолгодог юм бүтээгдэхүүн байна.
хуурайшлаас үүсэлтэй арьсанд жижиг жижигхэн үршлийн сууд их суудаг. Тэгэхээр арьсны өнгийн хэсгийн одоо хуурал гэмтлийг засаж жижиг үршлийг толиолгож өгдөг. Одоо халуун оронд ургадаг паракрес гэдэг ургамлын хандлаас бэлтгэсэн найрлагандаа сплонтол гэдэг биологи идэвхтэй савсан паракрес гэдэг энэ бэлтгэмлийг өргөн хэрэглэх зүйтэй. Ялангуяа манайх хүмүүст ботокс гэдэг төрлөг идэх шүү дээ. Тэр одоо тариг хийх үед энэ паракресийг хавсарч хэрэглэвэл арьсны өнгийн хэсгийн хуурал гэмтлийг засаж өгдөг. Эмчилгээнийхээ үр дүн өшөө одоо баттгаж өгдөг юм. Түн байгаа. Эмзэг арьсыг нөхөн төлжөөж, арьсын тайвшруулж, улайлтыг багасгадаг тижэл өгдөг юм бүтээгдэхүүн байна. Арьсыг төлжөх маш их сайн шархыг төлжөөдөг юм бүтээгдэхүүний нэг байгаамаа. Өвлийн өдрөл өдөр тутмын одоо тижэл хэрэглэхээс гадна бүтээгдэхүүн хэрэглэхээс гадна бас 7 өнөрт 2-3 удаа маск заавал нэмэлт маягаар нэмэлт ашиглахаа заавал явуулах хэрэгтэй. Та ялангуяа манай бүлгийн Германы витамин маск гэдэг юм бүтээгдэхүүн байна. За энэ маань найрлагандаа витамин А, Е, С, Ф, провитамин Б5 гэсэн 5 төрлийн витаминыг агуулсан учраас витамин маск гэсэн нэршлиг авсан юм бүтээгдэхүүн байна. Бидний арьсанд хамгийн одоо шаардлагатай хүчтэй 3 төрлийн антиоксидант витамин А, Б, С орсон байгаа. Дээр нь одоо хуурай арьс маань угаасаа цанаас тосны булчирхай үйл ажиллагаа дутмаг учраас амархан үрчээдэг, их амархан сулардаг юм арьсны хэвшинж байгаа. Тийм учраас витамин масыг хэрэглэснээр арьс маань нөхөн сэргэдэж, арьсны дотоод одоо эсэлдэлтээс үүссэн арьсны гэмтлийг засаж, будалтыг их саавдаг, арьсыг толиолгодог, нөхөн сэргэдэг, шин тэжээлийг эсэн гүндгдэг юм маск байна. Энэ маскыг та 7 өнөрт 2-3 удаа гэрээрээ хэрэглэх зүйтэй. За удахгүй одоо Шинэ жилийн баяр маань ойртож байна. Тийм учраас манай хүмүүс хоосхны үршгэнд заавал цагийн төлж биш ухтуулах маягаар эмчилгээгээ эхэлвэл үр дүн их сайтай байх юм аа. Энэ удаагийнхаа зөвлөгөөгөөр дуусгаж байна. Энд дашин бэлгэд бол манайх шинэ жилийн баяр тохиолдуулан эмчилгээ үршгэндээ 10-50% хямрал зарсан байгаа. Сарын ухаанаар сэтгэн. Эрүүл амьдрахын төлөө та шинэ өглөөг ирч хүчтэй зүгээр эхлүүлж байгаарай. Дараагийн дугаараар эргэж уулзтлаа. Баяртай.